За, өнөөдөр их ажлын ард гарлаа. Гэрээ аймар янзлаа. Одоо манай нөхөр chicken захиалж өгч байна. Vlog-онд оруулж тийм үү гэж бодлоо. Баярлалаа. Вау, энэ муу муу юм. Вээ. Монгол төрсөн. Вээ чи. Бичлэгээ хийлгэе. За, төрсөн өдрийн бэлэг. Ингээд за аймар юу юм? Цүнхүү ай. Энэ гэрт байсан хайрцаг. Тэгээ угаасаа гэрт надад бэлгэнд ирсэн хүний хайрцаг байна. Яг хайрцаг бас хайрцаг савтаа. Хайрцаг сав цуглуулдгийн ингээ ачибад гарч байгаа байхгүй юу? Тийм тийм тийм. За. Ангалах уу? Яг ирэнгуураа. Юу? Оо за. За. За, стейк амар мундаг ус шиг авч байгаа. Энэ шинээрээ юм бэ? Тий. Одоо ингээд би бол 20 20 мянгатай болоход навч өгч үзэж одоо 40 мянган follower-тай болчихж байгаа юм чи. Одоо бараг 50 болж байгаа сте. Тий. Арай ч 50 холоо. Яг болж болчихсон. 50 шүү дээ, ойрхон. Ба кредит компани за юу вэ үзэх үү? За, үзье. Наадах чинь. За. Гэхдээ арай гоёыг нь авъя гэж чи тэр гэхдээ бас асуудал их байлаа. Нөгөө нэг хоёр камертай юм уу? Тий. Тэгээд бол Би хоёр камер юу хийх юм? боломжтой тааруулаа. Би бас гурван камертай болчихсон. Нэг камер нэг дөрвөн камертай. Аа, энэ нэг тийг хамт өгж байгаа юм те. Тий. Нэг өгснийх. Нэг өгснийх одоо бэлэг гэл. Угаасаа яг би Pro-г нь авчвал энийг нь авахгүй гэж бодсон юм өөрөө. Тэгээд дүнгуут энийг нь өөрөө авах гэж бодсон. Надад мөнгө аа. Биднийхэн мөнгөөр. Вау. Хадгалж ирсэн хүний сургалгаа гэж өөр л. My God. Миний арайс бусд нь бүгд юм юм. Миний арайс бусд бүгд юм юм. Тэгээд л яг баях бодоол яваадсан. Тийм. Вау. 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 А энэ зүгээр ингээд юу юм байна л та, зүгээр гадуур авч явдаг савн л юм байна л та, тий. Гэхдээ энэ дотроо байсан юм. Би тэгэхдээ энэ нэг ирээгүй юм гэж бодоод. Йоо, би тэгвэл амар хөөрхөн хувцас нүр ам бэлтгэл гай ингээд байж. Юу шүү дээ. Энэ Harry Potter гарч байгаа зү. Harry Potter байхгүй юм нас. Яханд охин ээж надаа. Охин унтж байгаа. Охин ээж байгаа юм гоё юм. Яа. Энэ тэгэхдээ хоёр mic байсан, би тэр тэгэхдээ микс нэг анзаарч хараагүй. Ямташ mic бол байсан. Хоёр үстэй байсан эсвэл хоёр mic тусдаа байсан. Аа, энэ гэрлэн юм биш үү? Тийм, гэрэл бол байсан. Гэрэл бол байсан. Вау. Миний угсарч бол мэднэ шүү дээ. Мэднэ мэднэ. Гэхдээ энэ нөгөө нэг гүнжээгийнх гэрэлгүй байсан да гүнжээ. Муухай. Оо, яана болохгүй. Би болох уу? Үгүй. Энэ юу юм? Микийнх нь юу вэ? Mic нь хэд вэ? Mic-ийн тавч. Энэ mic нэг л mic вэ? Нэг л нэг нэг нэг. Би тэг хоёр гэж хоёр зүгээр үстэй л юм байна тий. Нэг нь үстэй л юм байна л да. Энэ юу яа? Энэ линз нь байна. А, бас линз тий, линз бол байсан. Кабел нь байна. Кабел байна, окей. Чи угсрах зааврыг харахгүй юу? Би мэднэ. За. Зааваргүй мэднэ. За, окей. Йоо, би энэ хөл гарч ийн хөлс хүчтэй. Өнөөдөр угаасаа аймар. Үгүй, энэ халууны хөлс биш хаа. Миний хайр. За, өнөөдөр үл их дундаар. Хөлнөө нөө хөл байсан. Аа, наа чи юм уу? Ийм жижиг юм аа. Үгүй, аймар зэв айлын явж байгаа чи хайр. Юу гэж? За, өнөөдөр үл их дундаар. Аа, үл унтцаа. За, одоо гэрлээ унтраа. Бэлгүүний хайраа. Бэлгүүний одоо миний хайр. Бид нар юм идэхээ больчихлоо. Бид нар завгүй. Үу. Анаад чик хамаагүй чикен аваа. Чикен энд аваа явчихсан. Вау, ёстой гоё гоё. Энэ гэхдээ гоё гоё бичих байхаа. Аа, байж байгаа. Энэ энэ юм хаалттай болсон байх та. Юу хаалт гэж? Энэ юу юм бэ? Энэ ингээд. Үгүй, хамаагүй, энэ заавар хараа юм. Үгүй, ингээ хаалт юм биш, энэ түгжтэй. Аа, бас их хөдлөөд идэм юм тий. За, би ч мэдэхгүй л дээ, би анх удаа л харсан. Вау. Наа чи хоёр талдаа бичих үү? Бичихгүй. Нэг талдаа л юм ба тий. Тийм ээ л та. Аа, энд ийм шинэ функц нээгдсэн байна. Борогийнх нь тэр хоёр камер нь ямар учиртай? Тэр нэг нь татаж матаад яаж мах вэ? Вау, энэ Өөрөө жоохон цэнэгтэй байна. Цэнэгтэй байгаа хаа, хуурай цэнэгтэй байгаа хаа. Энэ юу юм? Оо, энэ хоёр дээр ийм шинэ юутай болцсон байна. Юу юм? За яжаар энийг ингээд яагаад тах юм та. Жоохон сандраад байна. Энэ гэхдээ сансны худалдын үнэтэй бол биш юм бил. Аймар үнэтэй бол биш юм бол. Аа, энэ тоочтой юм уу? Тоочтой болсон юм шүү дээ. Тоочтой биш юм уу? Энэ тоочгүйсэн. Өө тийм үү? Бүнжүүлээ тоочтой болсон биш үү? Oh my god. Бүнжүүлээ дөрөв тэрхээ алал. Алалхаа. Вау. За одоо энэ ингээд эргүүлээ. А, энэ тоочтой байсан байна харин. Аа. Одоо саначихлаа. Оо, шууд өөр лүүгээ ингээ харуулчихлаа. Оо. Гэрлээ унтраагаад хар даа. Одоо гэрлээ унтраахаар өө яана байж байгаа. Манай камер маань аа за гэрлээ унтраахаар юм заяа, за ойлгочлоо шүү дээ. За гэрлээ унтраахаар юм заяа. Гэрлээ асаахаар оо. Nice. Гэрэл нь бүр аймар сайн юм байна. Nice, nice. Вау. За одоо нэг бичиж үз та. Зүгээр. Oh wow. Hi guys. Миний камер аа яана. Оо, ингээд камер оо хөлөөр ингээд бэлгэчтэй. Одоо ингээд миний хайрыг хараа. Одоо нэг жил гэрээ нэг гэрээ солино гэж намайг дамтлахгүй шүү. За. Одоо харин нөхгүй. За. Одоо би чамд гоё юм ойлгоё. Өөрийнх нь камеран дээр ингэх юм уу гэж хүсдэг гэсэн. Өөр юм байж байгаа. Яа тэгэхээр Тэгэхээр бол нь яа юм бэ? Ингээд намайг дагаад хөдлөх ёстой. Энэ яагаад хөдлөх вэ? Хөдлөх. За учир нь олдох байхаа. Энэ яагаад дагуул? За учир нь олдох байхаа. Надад баярлалаа хүсье. Вау, ямар гоё юм бэ? Ингээл микний одоо ингээл бүх юмдаа энэ жижигэндээ багтчих. Энэ ямар учиртай юм? Харин камерын гэр нь хаана байгаа юм бол? Камерын гэрээ? А, камерын гэр байхгүй, энэ нь шууд ингэж болсон болоо. Энэ гүнжлийнх камерандаа нэг юм гэртэй байдаг штэ, хатуу гэртэй. Мэдэхгүй харин. Гэр нь яаж вэ? Байхгүй. А, камерын гэрийг зүгээр энэгээр ийм түгжигчтэй л болсон юм болоо эсвэл? Тийм магадгүй л. Тэгээ линз айл хийчихгүй. Хамгаалалт л үстэй энэ чинь. Тийм. Линз биш. Тийм, энэ чинь линз штэ харин. Би чамд одоо хийж үзүүлэх юм. Тийм. Ингэж болоо. Аа. Одоо ингэлээ. Авлаа. Юу хэд хэд линз аа. Аа, одоо хөдөлж штэ намайг дагаад байгаа юм шүү. Аа, одоо л дагаад. Угаасаа ингээд хөдөлгөөр ингээд ерөнхий бие дагаад гэдэг юм биш. Аа, ингээд тавьчихаар дагаад. За ингээд төрсөн өдрийн бэлэг тэгээ маргааш нэг найзуудтайгаа ганц Өглөөний орой хүртэл. Аа, өглөөнөөс орой биш ээ. Охин орой болтол гэдэг хэдэн цаг юм? Өглөөнөөс орой хүртэл. Нэг 10 10 хүртэл, 12 хүртэл. Охин унттал тэгэл найзуудтайгаа эрт гараал эрт гарч. За ингээд төрсөн өдөр кабан байхгүй шүү. Кабан байхгүй шүү. Зүгээр л дээр. Манай обоо мобоо аймар үдчих. Одоо угаасаа жил бүрийн ямар ч сонголт байхгүй. Юу өөрийгөө бичээл юм санагдаад байна. Одоо жинхнээсээ YouTuber боллоо. Харин одоо YouTuber боллоо. Жинхнээсээ YouTuber боллоо миний. Ундаг шүү. Баярлалаа харин. Өө ямар гоё юм бэ? За. За иймэрхүү байна. За. Тэгээ маргааш хандаа өөрийнхөө шинэ DJI-аар уулзацгаая. Баяртай манайхаан. Oh wow, hi guys. Миний камер оо яана. Аа ингээд камер оо хэлнэ ингээд хэлчихжээ. Одоо ингээд миний хайрыг хараа хайраа. Одоо нэг жил гэрээ солино гэж намайг дамтлахгүй шүү. За. Одоо харин нөхгүй. За. Одоо би чамд гоё юм ойлгоо харин. Өөрийнх нь камеран дээр ингэхийг үргэлж хүсдэг байсан. Өө яана байж байгаа. Яа тэгэхээр. Үнэхээр уул нь яад юм да. Ингээд намайг дагаад хөдлөх ёстой. Энэ яагаад хөдлөхгүй? Гацсан болов. За, учир нь олдох байхаа. Энэ яагаад дагуулах? За, учир нь олдох байхаа. Наач баярлалаа хүмүүсий. Вау, ямар гоё юм бэ? Ингээл мик. Одоо ингээ микээ залгаа. Энэ жижигэндээ багтчих. Энэ ямар хүчтэй. Харин камерын гэр нь хаана байгаа юм бол? Камерын гэр. А, камерны гэр байхгүй, энэ шууд ингэдэг болсон болов. Энэ гүнжлийнх камерандаа нэг юм гэртэй байдаг штэ, хатуу гэртэй. Гэр маань яач вэ? Байхгүй. А, камерныхаа гэрийг зүгээр энэ ийм түгжигчтэй л болсон юм болов уу эсвэл? Тэгээ линз хийчихгүй. Хамгаалалт линз тааж. Тийм. Линз биш. Тийм, энэ чинь линз штэ хайр. Би чамд одоо хийж үзүүлэх үү? Тийм. Ингэдэг лөө. Одоо ингэлээ. Авлаа. Энэ хэд хэд линз аа. Аа, одоо хөдөлж штэ намайг дагаад байгаа юм шүү. Аа, одоо надад гарч шүү. Тийм билүү. Ингээд ерөнхий бие дагаад юм биш. Аа, ингээд тавьчихаар дагадаггүй юм ингээд. Төрсөн өдрийн бэлэг маргааш нэг найзуудтайгаа ганц өглөөний орой хүртэл. Аа, өглөөний орой биш. Охин орой болтол би хэдэн цаг юм? Өглөөний орой хүртэл. Нэг 10 10 хүртэл, 12 хүртэл. Охин унттал тэгэл найзуудтайгаа эрт гараад эрт гарч. За, ингээд төрсөн өдөр кабан байхгүй шүү. Кабан байхгүй шүү. Зүгээр штэ. Манай обоо мобоо юм мэдчих. Одоо угаасаа жил бүрийн ямар сонголт байхгүй. Йоо, өөрийгөө бичээл юм санагддаг юм байна. Одоо жинхнээсээ YouTuber боллоо. Харин одоо YouTuber боллоо. Жинхнээсээ YouTuber боллоо. Баярлалаа, Ариунсын. Йоо, ямар гоё юм бэ?.